Улсын хурлын өргөдлийн байнгын хороонд Хинтийн аймгийн Гутайн давд олгогдсон ашигт малтмуудын тусгай зөвшөөрлийн асуудлаар орон нутгийн иргэдийн 4000 орчим өргөдөл гомдол ирсэн байна. Энэ дагуу өнөөдөр салбарын бүх төлөөллийг хамруулсан хэлэлцүүлэг хийлээ. Хинтийн аймгийн Батширээ Бендер сумын нутаг, Өмн Дэлгэр сумын заагт орших Гутайн давааны зургийг та харж байна. Гутайн давааны хоёр талаар шургадгийн гол, Гутайн гол гэсэн хоёр гол урсдаг. Гэтэл байгаль орчин аялжуулчлалын яамны бүртгэлд энэ хоёр голын нэр огт байхгүй ээжээ. Мөн энэ хэсэгт ашигт малтмлын тусгай зөвшөөрөлтөд хид хідэн компани үйл ажиллагаа явуулж байна. Хинтийн аймгийн байгаль орчин аялжуулчлалын газар тоон мэдээгээ өгдөг. Тэгээд өгдөг байтлын яамн дээр тэр тоолоод байхад нь ерөөсө байхгүй гэдэг хариу 2016 оноос өнөөдрийг хүртэл одоо байгаль орчны яам. Энэ бол зөвхөн ой ургасан ямар ч гол байхгүй, ус байхгүй, зүгээр л ойтой газар гэсэн. Хоолунд нь орсон ирээ хэрний яамны бүртгэлд байхгүй. А энэ болохоор тэр үеийн усны тооллогоор бүртгэгдээгүй байсан баха. Сая би зур ажлын хэсэгт нь орж ажиллахад газар дээр очиход гол байсан. Сав газар тодруулж хэлбэл оноо улс голын сав газрын захиргаанд дүгнэлтэд гаргах юм бол энэ хоёр голыг хамгаалтын ус авахд бүрэн боломжтой. Яг энэ маргаантай байдлыг зөвсөлж байгаль орчноо хэрхэн хамгаалах асуудлыг өнөөдрийн хилцүүлгээр хөндлөө. Байгаль орчин аялжуулчлалын яамнаас ажлын хэсэг гарч газар дээр нь ажилласан байна. Гутайн давааны бүлэг ордод Pigmat Mine ХХК, UNB ХХК, Avantis ХХК компани ашиглалтын тусгай зөвшөөрөл хүчинтэй байгаа бөгөөд дээрх тусгай зөвшөөрлүүд нь Монгол Улсын Цэн газрын 2012 оны 194-р тогтоолын 3-р хавсалтаар батлагдсан ойн самбуухийн газар нутгаттай хэсэгшлэн болон бүтэн тогтцолтой байна. Гутайн даваа болон Онон голын сав газарт ашигт малтмлын үйл ажиллагаа явуулж байгаа Pigmatit Mining, UNB, Avantis компаниудын тусгай зөвшөөрлийг цуцалж тухайн газар нутгийг улсын тусгай хамгаалтанд авах шаардлага хүсэлтийг орон нутгийнхан тавьж байна. Гутайн даваа 3 голын эх орчмын газрыг хамгаалтанд авах. За мэдээж энэ дээр орон нутгаас нь дэмжлэг тодорхой хэмжээнд үзүүлээд ажиллах шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. Яг энэ онон хэрлэн байлж яг энэ хавийн газар хөдөж болохгүй. Энэ бол эцэг дэвцээс бидэнд өглөөлж үлдээсэн хосгүй өнөд өв юм аа. Уул уурхай ухаад дуусна. Буцаад сэргээж чадахгүй тийм их түүхэн газар юм аа. Тэгээд тухайн компанитаас бид нар уулзна. Одоо дүүзүүлэх асуудал гарах юм уу? Нөхөн төлбөрийн асуудал гарах юм уу? А тэгээд энийг одоо тусгай хамгаалалтанд авах юм уу гэдэг энэ зүйл бүх зүйлүүдийг бид нар судлаад ингээд ойрын үед бол эцэлэн шийднэ гэдэг ийм байдлаар ажиллаж байгаа гэдэг бас хэлхийг хүсч. Гутайн даваа алтны төс нь нийт 3900 гаруй гаа талбайг хамардаг. Мөн агуулгын хувьд маш өндөр шорон орд юм байна. Гэвч алтыг нь авах гээд авдрыг нь ухна гэдэг шиг байгаль орчноо сүйдэлж, гол усаа бохирдуулж ширгэж болохгүй. Тиймээс цаашид энэ чиглэлээр авч хэрэгжүүлэх зөвлөмжийг өргөдлийн байнгын хороноос гаргалаа. Уул уурхайн салбарт ажиллаж байгаа аж ахуйн нэгжийн хариуцлагын даатгалд хамруулах асуудлыг шийдвэрлэх, зөв нийгмийн хариуцлагагүй мэрэгжлийн бос үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн лицензийг цуцлах болон хуулийн дагуу тодорхой арга хэмжээг авах. За урт нэртэй хууль буюу гол мөрний урсаж бүрэлдэх их усны сан бүхий газрын хамгаалалтын бүс ойн сан бүхий газарт олгосон 500 тусгай зөвшөөрлийг цуцалж гол мөрний урсаж бүрэлдэх их усны сан бүхий газрын хамгаалалтын бүс ойн сан бүхий газрын хилийн загийг шинчлэн тогтоох энд гарсан зөвлөмж засгийн газар хэрхэн биелүүлж байгааг бид хянж ажиллаад эргээд бас та бүхэндээ мэдээлэх болно. Цаашид Хинтийн аймгийн үндсэглэлд газруудыг түшиглэн аялжуулчлалын бүс нутаг болгон хөгжүүлэх бодлогын хүрээнд ашигт малтмлын тусгай зөвшөөрөл олохгүй байх тал дээр ч анхаарч ажиллах юм байна.